Орон мэндэргийн үзэгчдээ LCN суугаар 7 хоногийн 1-д, 2-д, 3-д өдөр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд явагдаг энгийн ярилцлага нэвтрүүлэг өнөөдөр 30 минутын өмнө эхэлж байна. Дараагийн зочин бас хүлээгдэж байгаа учраас ингээд өнөөдрийн зочноор Eagle телевизийн олон улсын тоомч Шагдар Сөрөнгийн ганц толгой оролцож байна. Орон мэндэргийн. Орон мэнд. За, Eagle телевизээр Олон улсын тойм ярилцах зочин болоод ингээд арах хоёр ялгаа юу вэ? Эхэл ялгаатай байна л да. Яагаад гэвэл тэнд би мэддэг юм ярьдаг бол энд бол жоохон ямар асуулт тавихыг бол мэдэхгүй. За, би бол одоо асуултаар л бөмбөгдөөд өхийг бодно. Гэтэ та бүхэн яриа хамгийн гол нь Монголын үзэгчдэд ELSEN сувгийг үзэж байгаа хүмүүст юм бодогдуулахар, юм ойлгуулахар л байгаасаа гэж хүсэж байгаа юм л да. За тэгэхээр олон улсын сэтгүүлч гэдэг маань чухам ямар ажил юу хийдэг? Энэ бол ажил бай. Хүмүүс бас мэдэх олон улсын сэтгүүлчээр чухам одоо яадаг юм гэж бодож байгаа. Яг та олон улсын сэтгүүлч гэвэл бол миний бодлоор бол олон улсд бол болж байгаа энэ хөө олон ангитай киног бол тайлбарлагч юм шиг бол санагддаг юм. Олон ангитай киног тайлбарлаж байна. Таныг бол Eagle телевизээр одоо олон улсын байдлыг одоо дэлхийд дахинд юу болж ийн гэдгийг их өндөс сууртай олон талаас нь дүгнж нэг талыг баримтлуугаар ярьдаг хүмүүс бол мэднэлтэй. Тэгж дүгнэхийн тулд ямар бэлтгэлтэй байх хэрэгтэй болов уу сэтгүүлч? Хамгийн гол нь бол өөрөө олон юм үзсэн юм байх хэрэгтэй. Хоёрдугаарт гэвэл энэ дэлхий гэдэг гаригийн талаар бол бага сага зүйл мэддэг байх хэрэгтэй. Гуравдугаарт нь бол STD-гийн түүх яг одоо үргэлжилж байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй. Одоо гадаадын түүхийг хэлж байна уу тийм ээ? Бас Монголын түүх, Монголын түүх бол энэ түүхэнд бол орхол байх л орно. Манай монголчууд бол энэ түүхийн бол гол тавлагч шүү дээ. За. Одоо бидний хувьд. Биднээсээ хувьд ч гэсэн тэр өнөөгийн олон улсын байдлыг одоо яаж харах вэ? За, Хүйтэн дайн дуусаад одоо Зөвлөлт холбоот улсад 86 онд перестройк гарч ирээл, тэгээд Берлингийн хаан 89 онд нураад, Монголд одоо 90 онд арчлал өсгөл ялаад, ингээл Европын олон социалист орнууд хуучин системээ таягдсан хаяад шинэ байдал руу ороод амар тайван намжин болж байсан. Түүнээс хойш одоо бар 30 жил болж байна, тийм ээ. Зөвлөлт холбоот улсад перестройк хийснээс хойш. Гэтэл сүүлийн үед олон улсын байдал бас нэлээд эгзэгтэй болчлоо. Шалтгаан юу вэ? Ягаад гэвэл дэлхийн 2 дугаар дайны дараа бүрлдэж ивэл бий болсон. Дэлхийн энэ хүү хэв журам бол алдагдж байгаатай холбоотой. Өөрөөр хэлбэл дэлхийн тэргүүний гүрний байр суурь өөрчлөгдөж байгаа юм. Тэгэхээр ямар ч хүний гэсэн байрнаас нь бол хөөж гаргахад нэлээд хэрүүл тэмцэл бол болдог шүү дээ. Тэр үүнтэй адилхан дэлхийн тэргүүлэх гүрний байр суурьнаас бол нэгэн улс орныг бол хөөж байхад бол тэр бол зүгээр бол байхгүй. Дайн тулаанч гарна гэдэг нь тодорхой. Аль орныг та хажуулж хэлж байна? Тэр бол одоо Америкийн нэгдсэн улс гэдгийг бол хэн болгон мэдж байгаа байх. Өөрөөр хэлбэл Америкийн нэгдсэн улс одоо 20 дугаар зууны эхний хагасд, за магадгүй одоо 19 дугаар зууны төгсгөл хэрд одоо үйлдвэржилтээр, эдийн засгийн хөгжилтээр бол дэлхийд тэргүүлж хэлсэн, тийм ээ? Одоо орнуудын нэг хүчрэх орн байсан. Гэтэл одоо бол байр суурийн алдаад эхэлнэ гэдэг маань тэр орны эдийн засагт хүндрэл учруулж ийн гэж ойлгож болох уус. Америкийн эдийн засгийг бол муу байгаа гэж бол би хэлж чадахгүй. Гэхдээ Америкчуудын эдэж хэрглэж байгаа зүйл нь эдийн засгийнхаа гаргаж байгаа зүйлээс давчихсанд бол хэргийн учир нь бол байгаа юм. Өөрөөр хэлбэл одоо Америкчууд дэлхийд тэргүүлэх байр суурийг алдах юм бол Америкийн ард түмний амьдрал бол доройтх гэдэг бол байгаа юм. Орон хэлбэл Америк нэгдсэн улс бол дэлхийд хамгийн их өртэй бол улс бол болчиход бол байгаа. Энэхүү өр нь бол улам бүр нэмэгдэж бол байдаг. Дэлхийн бүх хүн ард түмэн Америк нэгдсэн улсыг тижээж бол байгаа юм. Яг ийм нөхцөл байдлыг бол хэвээр нь хадгалахын тулд Америкчууд байдаг чадлаараа чармайж бол байгаа л даа. За, манай нэвтрүүлэг бол бас энгийн ярилцлага гэдэг нэгтэй тийм болохоор соёлоо энгийн ярих зөвхөн улс төржөөд улс төр ирсэндор бас нэг өөрийнхөө тухай жоохон товч танилцуулах үзэгчдээ энэ ямар хүн
гараад бас өөрийн чинь танихгүй хүн бас байгаа байх үзэгчд тотмоо. Тэгэхээр манай LCN сувг бол DD Shenten MNBC сувгаар орон даяар Монгол улсын 408 зохис цацагддаг. Тэгэхээр нэвтрүүлгийн төгсгөл орчимд буюу одоо 7 цаг төхөөд ирэхин алдад нэг сүүлийн 10 орчим минутад та бүгд 19:00 19:07 гэдэг утсаар манай зочноос олон улсын тоймч шагдар сүрэнгийн ган тулгугаас хүссэн асуултаа асууж болно. Манай телевиз бол альва нэг улс төрийн хүчний хараат байдаг тийм сувг биш. Альва нэг том одоо алигарх мөнгөтэй тийм хүний харманд байдаг сувг биш. Энэ бол ард түмний сувг. Өнөөдөр Монголын ард түмэн юу хүсэж, юу хүлээж байгааг тэр болгоныг бид одоо ил тод гаргахыг хүсдэг. Хин нэгний талд тал засал үүгээр тийм болохоор та бүгд бэлтж яагаад нэг 18 цаг 45 минутын үеэр шууд утсаар холбогдож болноо. За би танд боломжийг та бас нэг өөрийгөө үзэгчдэд нэг товч танилцуулахгүй юу? Миний хувьд бол өөрийгөө танилцуулах тун амархан байна л да. Юу гэвэл дорн дахны их мэрэгэн Хожа Насридин гэдэг хүн хэлэхдээ хүн залуудаа аливаа анигоонд орох их дурггүй байдаг. Харин бол настай болсон хойно өөрийнх нь бол бүх амьдрал бол олон тооны анигоноос бол бүрдсэн байдаг гэдгийг мэддэг л. Тэгэхээр бол би бол амьдралынхаа эцэст миний амьдрал тэр чигээр олон тооны анекдотоос бол бүрдэж байгаа гэдгийг бол ойлгосон. Харин эдгээр анекдотууд нь одоо хондоо гайгүй явж байна. Тэгээд ирээдүйд бол энэ анекдотуудаа бол нэгтгэж бол бичдэг юм бол гэж боддог болсон. Тэгвэл тань тохиолдсон хамгийн нэг сонин анекдот үзэжтэй бас ярьж. Үндэ жоохон ямар анекдот нь бол сайн хүмүүст бол нийц хэсгийг бол мэдэхгүй. Дээр үед бол бид нүс чинь бол консмолын ажилд бол их консмол болон тэгээд залуучуудын эмнэлгийн ажилд бол их оролцдог бол байсан шүү дээ. Бид нүс бол байгаль амрын төмөр замыг бол тавьж бол байсан үе байгаа. Тэгээд бол нэг залуучууд Оросын залуучуудын баригад дээр бол би очисон л да. Тэгээд тэд нүстэй хамт ажиллаж байсан. Тэгэхэд бол тэд нүс нэг нэг тийм шом босгодог бол ажилтай байсан. Чухам юуны шом гэдгийг л мэдэхгүй. Тэр шонг бол босгохын тулд бол хамгийн намхан шонгийн тэр нүхний яролд бол ашдаг. Хамгийн өндөр нь бол хамгийн зайтай гих мэтчилэн дараалан зогсдог бол байсан юм л да. Би тэгээд тэр ажилд бол маш их туслахыг бол хичээгээд өмнө нь бол нэлээд сайн хоолчсон байсан. Тэгээд хамгийн намхан нь болохоор бол хамгийн нүхний ойр бол очсон юм л. Тэгэл байдаг чингээр 1-2-3 гэж өргөх болсон чинь өөрөө ирэхгүй нөгөө их идсэн хоолч нь бол байдгүй. Унгаж бол эргэлээ. Тэгээд унгачихсан чинь нөгөө ард зогсож байсан бүх орос залуучууд нэг хийтлийн нээлдээд нөгөө шонго алдчихгүй. Тэгэхэд хоёр дахь удаагийн оролцоо болсон чи би бас л дахиад нөгөө байранд очил хоёр дахь удаагаа онгоцсон нөгөөдөө чин дахиад бас шонго алдчихсан. Тэгэхэд гурав дахь дөрөв дахь ер нь тав дахь тохиолдлоос юм ер нь намайг тэнд бол байлгавал энэ ажил бүтэхгүй юмаа гэдгийг ойлгосон болтой. Дараг нь хөөгөл явуулсан. Тэгэхэд бол би ягаад ч юм их туслах гэсэн оролдлого их байсан юм уу? Хөөгдсөн ч гэсэн эргэж бол очиад байсан намайг очиход болсон л тэнд их ажил нь бол балраад л байсан. Сэтгэл эргэж чи бас гоё шүү дээ тийм ээ. Та аль амгийн хүн? Би бол угаасаа хотын хүн л дээ. Гэхдээ манай аав бол Алтан Овоогийн хүн л дээ. Дорногой. Тийм. Хөөчнөр цэцэн хандлах уу? Алтан Скватра аймгийн хүн. Скватра аймгийн Алтан Овоо дээ. Тийм. А өвөө маань Хинтээ аймгийн хүн. За. Ээж маань Төв аймгийн хүн. Эмээ маань Булган аймгийн хүн. Тэгэхээр бүхэл аймгуудын дээд хүмүүс байгаа. Эцгэрээ өвөөгөрөө ярих юм бол Цэцэн хааны нөхдүүд ээ л да. Бийж бас Цэцэн хаан их гэж яВДг. Ямар сургуульд төгсөө? Одоо олон улсын томч болохын тулд диплом гэж авах уу? Эсвэл одоо манай олон улсын томч бас мэдлэгтэй прогрессор сайтай бол хийж болно шүү дээ. Тэгэхээр Таны мэрэгжил юу? Тэгэхээр бол би угаасаа бол техникийн мэрэгжилтэй өнгөрөхийг бол хэлэх хэрэгтэй байна. Олон улсын энэ хүү байдлын талаар тусгайлан сурсан зүйл бол байхгүй. Гэхдээ ягаад ч юм техникийн мэрэгжил бол олон улсын байдлыг бол тайлбарлахад бол илүү их надад бол тус болоод бол байх шиг байна л да. Ягаад гэвэл одоо намайг бол Eagle телевизээр нэг харагдахгүй байгааг бол харж бол байгаа. Ягаад Eagle телевизээр харагдахгүй юм бэ гэхээр бол миний мэдлэг бол гай болсон байх л да. Юу вэ гэхээр 7 сарын 17-ны өдөр Малайзийн иргэний агарын тээврийн нисэх хонгоцыг бол буудан устгахад би яг тэр өдөр нь хэдийгээр бол бүрэн мэдээлэл аваагүй боловч энэ хүү онгоцыг бол яасан ч бол
Орсууд бол буудаж бол унгаагүй үгүй энэ нь баруун хэвэл мэдээллийн хэрэгсэл худлаа мэдээлж байгааг бол баримттай зааж хэлж байсан. Харин одоо Голландын экспертүүд энэ талаар бол тайлан гаргасан байна. Энэхүү тайланд бол ерөнхийдөө миний хэлж байсан зүйлийг бол баталсан гэсэн хэдий ч гэсэн би одоо эфиртэ гарч чадахгүй хэвээрэл байж байна. Таны л буруу байж та. Одоо тэр нэгэнт нөгөө хоолыг нэдвэл ёсын дагна гэдэг шиг Игл телевизээс цалин аваад сууж байгаа бол нөгөө Игл телевизээ чадаа санаа Америкууд байгаа ч. Тэдний хүснэгийг л ярих хэрэгтэй байсан байл та. Гэхдээ Америкчуудын хүссэн болгоныг бол яриад бол байж бол болохгүй л та. Ягаад гэвэл би Америкчуудын хөрөнгө ордог телевизэд бол ажилладаг ч гэсэн Монгол улсын иргэн хүн. Тэгэхээр бол Монгол улсын ашиг сонирхолд бол энэ хэр зэрэг нийсж байна уугүй гэдгийг бас бодох хэрэгтэй. Жишээлбэл Малайзийн иргэний агарын тээврийн онгоцыг Украинд бол буутан унгасан явдлыг барууны хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр ганцхан орсуудыг бол буруудах ёстой. Дайны суртал нэвтрүүлгийг бол эхэлчихсэн байсан юм а. Тэгэхээр эн чинь одоо манай монголчуудад муу гэсэн үг. Өөрөөр хэлбэл эн чинь ерөнхийлөгч Путиний айлчлалын өмнөхөн болж байсан хэрэг шүү дээ. Тийм ч учраас би Монгол улсынхаа иргэний хувьд бас тэгээд Монголд Орсын ард түмний найрамдалт бол энэ бол хал хар буруу зүйл гэдгийг болно гэдгийг ойлгож байсан болохоор аль болохоор бол төвийг бол сахилхыг бол оролцсон юм. Харин Америкчуудын бодлоор ч юм уу энэ нь бол тийм биш бол байсан байна. Үний юм нь төвийг сахина гэж байхгүй. Үний юм бол тэгээд аль нэг тал руугаа л гарна шүү дээ. Тийм ээ. Тэрнээс дондчий захад тийм байсан ч гэж магадгүй үгүй ч гэж магадгүй гэж хэлэх юм бол олон улсын томч байгаад яах вэ? Гэхдээ ямарваа нэгэн зүйлд жишээлбэл ямар нэгэн гэмт хэрэг болсон ч вэ тэр хэргийн мөрөөр бол мөрдөн байцаалт болдог, шүүх хурл болдог. Түүний дараа л гэмт хэрэгтийг бол тодруулж бол хэлдэг юм л да. Гэтэл барууны хэвлэл мэдээллийн хэрэгслэр бол тухайн үед орсуудыг шууд буруутгах гэсэн. Тэгэхээр бол миний байр суурь яг тэр тал дээр зорж байсан юм. Орсын албаны улсын ерөнхийлөгч Пүүцний айлчлал ер нь ямар үр дүнтэй болчих вэ? Зүгээр би хой хүн бодохдоо Пүүцний айлчлал бол Пүүцэн бол Монголд айлчлахдаа бол нэг эдийн засгийн хамтын ажиллагааг сонирхсан гэхээс хамаагүй илүүтэйгээр ер нь манайхыг магадгүй Украиний энэ асуудал дээр Оросын албаны улстай хамтаа нэгээ гэж хэлчих болол гэж горьдсон болоод гэж би бодож байгаа. Гэтэл манайхан харамсалтай тэгсэнгүү нүбийн чуулган дээр Монгол Улс төвийг сахинаа гэдгээ хэлсэн. Гэтэл бодтойдл дээр бид нар 39-21 онд 45 онд Орос ахнырийнхаа тусламжийг өчнөөр авлаа. Монгол хүний төлөө амь насаа зориулсан ганцхан ард хүмүүс бол Оросын ард хүмүүс байдаг. Сталин юм уу хэлжээсэн, Чаулсан юм уу хэлжээсэн. Гэхдээ энэ хүмүүсийн ач хавьяагаар магадгүй та бид хоёр өнөөдөр ингээ сайхан чилөтэй яриад үзэл бодлоо хинээсч айхгүй эмэхгүй нэг үндсэн үйл заасан эрхийнхаа дагуу чилөтэй илэрхийлээ сууж байна. Тэгээд хамгийн гол нь монгол хэлээрээ бол ярилцж байна шүү дээ. Тэгээгүүл магадгүй бид нар өвөр монгол шигч байдг юм хятадцсан хэлтэй. Эсвэл буриаттай адилхан тэгээд нэг орос буриат монгол хоёр холчихсан одоо ингээч ярих байсан юм уу? Тэгэхэд энэ том ач хавьяагийн бид Оросын ард түмэнд хуучнаар ярих юм бол зөвлөлтийн ард түмэнд ерөөсөө мартаж болохгүй байтал төвийг сахинаа. Манай 3 дахь чөршил Америка гэдээ Оросыг жоохон хүнд үйд нь хайчглаа. Энэ зөв буруу юу? Тэгэхээр бол монголчуудын хойд бол Оросын холбооны улсаас бол салж холдох нь бол угаасаа стратегийн хойд бол буруу алхам юм. Учир нь Монгол улс дэлхийн тайзан дээр бол оршин тогтнох болсон гол говьяа бол Орос улсын дэмжлэг бол тусламж бол байсан шүү дээ. 21 он 39 онуудад манай Монгол улсыг бол дэмжиж манай Монгол улсын төлөө зусаа оросгож бол байсан ард хүмүүс бол ганцхан Оросын ард хүмүүс. Тэгээд ч энэ дэлхийн дахны нөхцөл байдал бол эрс ширүүн урдас тааварлахын аргагүй болж байгаа үед бол манай Монголын ард түмний хувьд бол Оросуудтай дахин нягт нөхөрлөх нь бол хамгийн чухал. Ерөөсөө ямар ч том далайн осол аваар бол болсон байсан гэсэн хамгийн том зүйлээс бол зүүгдэж бол байж л тэр хүн ам гардаг шүү дээ. Зарим маань тэгдэг хятнаас зүүгдэх юм аа ярьдаг. Эсвэл олон залуучууд өөр Америк бидэнд тусална гэдэг. Үнэхээр Орос Америкийн хоорондын харьцаа, Хятад Америкийн хоорондын харьцаа эрс муудсан тохиолдолд бид хоёр том хөршрөөгээ салаавч өгч хаад
манай 3 дахь хөрш Америкт байх нь яагаад ч бодсон, эрүүл ухаанаар бодсон энэ бол буруу бодлого гэж бодож байгаа. Та юу гэж бодож байна? Тэгэхээр 3 дахь хөршийн бодлого гэдэг нь бол манай дээд чөлд бол маш их таалагддаг юм. Ягаад гэвэл монголчууд энгийн 3 дахь хөршийн бодлого гэгчийг бол гаргаснаар Орос болон Хятад улсуудаас бол өөрсдийгөө тусгаарлаж байгаагаа барууны орнуудад бол харуулдаг. Манай дээдчүүд бол бүгдээрээ барууны банкнуудад мөнгөтэй улс шүү дээ. Тийм ч учраас бол барууны удирдагч нарын дохио зангааг бол их хардаг. Өөрөөр хэлбэл энэ хүү ардчлалын хичээлд бол хамгийн сайн суралцж байгаа сурагч гэдгээ харуулахын тулд багшийнхаа дохио зангааг бол холоос бол хараад л байдаг. Энэ нь манай гадаад бодлого, манай ард түмний хувь заяанд муугаар нөлөөлж бол том магадгүй юм. Би нэг асууя да. Жишээ нь за их муугаар бодлоо. За Орос Хятад хоёр Монголыг хуваагаад авлаа гэж утгад Америк цэрэг зэвсгээр оруулж ирээд биднийг хамгаалах уу? Байхгүй шүү дээ. Хутлаа шүү дээ тэр бол. Тийм биз дээ. Энэ үн шиг утлаа юм байхгүй л дээ. Ягаад гэвэл 18 дугаар зууны үеэс бол анхуулаад одоогийн Америк нэгдсэн улсын бодлогыг урд нь бол Америк нэгдсэн улсын улс төрчдийн бодлогыг нь бол яг бараг тэр чигээр нь хүлээж авсан Их Британи улсыг тухайн үеийн улс орнууд бол Хорон санаат Альбион буюу Оросууд бол Каварны Альбион гэж бол нэрлэдэг байсан. Тэгэхээр бол ерөөсөө улс орнуудын хооронд бол яс хаях замаар бол өөртөө давуу байдлыг бол олж явдаг нь барууны нэг ялангуяа Англи Саксоны бол улсын бодлого юм бол гол зорилт бол байгаа юм байна. Ийм ч учраас бол манай Монгол улс Америкчуудтай нөхөрлөснөөр яг тэр даруй дэмжлэг тусламжийг бол олж явна гэж бол итгэхэд бол мэрх гэдгийг бол биднес бол ойлгохгүй бол байх шиг байна. Үзэгчтэй тэгэхээр манай өнөөдрийн зочноор Eagle телевизийн олон улсын тойм чагдар сөрөнгийн ган тулаг оролцож байна. Тэгэхээр LCN суугаар 7 хоног бүрийн 1-д 2-д 3-д өдөр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд энгийн ярилцлага нэвтрүүлэг явагддаг. Тэгэхээр манай LCN сууг телевиз бол жижигхэн телевиз дөнгөж хөл дээрээ босч байгаа. Гэхдээ бидний ард ямарваа нэгэн улс төрийн том хүчин эсвэл том мөнгөтэй альгаа арх баян хүн ийм хүн байхгүй. Та бүгд биднийг одоо ярьж байгаа энэ студи одоо олон зүйлээс ажиглаж болох бах. Бид нар бол дөнгөж хөл дээрээ тогтж байна. Гэхдээ бид та бүгд зөвхөн үннийг энэ Монгол орны амьдралын үннийг гашин үннийг л бодит байдлаар хүрэхийг хүсдэг. Бид бол мөнгөний төлөө явж байгаагүй. Тэгэхээр одоо энд байгаа юугаар утсаар та бүгд 18 цаг 45 минутын үеэс эхлээд шууд утсаар холбоо барьж манай зочноос асуух асуултаа байж болно. Түүнээс гадна найруулагчаа энэ утсанд байдаг 2 батарей нь байхгүй байл шүү. Энэ 2 батарейгийн маань өгөөрөө 8:45-аас өмнө 2 батарейг нь хийж өгөөрөө. Тэгэхээр өнөөдрийн манай нэвтрүүлэгт орж байгаа ган толгоогоос дахиад бас улс төртэй холбоотой юм асуу, энгийн зүйл бид асуунаа. Гэхдээ яагаад улс төр асуугаад байгааг бол олон улсын байдал бол жоохон эгзэгтэй болчлоо. Ялангуяа Украин, Орос Тэгэхээр үзэгчтэй олон улсын тоомч ган тулгаас та бүгд 18 цаг 45 минут орчмын үеэс нэг 10 минутын турш асуулт тавьж болно. Маш товч өгөө тодорхой асуултаа тавиараа. Асуултаа тавихдаа зургийнхаа дууг бүр мөсөн хаачхад утсаараа шууд надтай холбогдорой гэж хэлмээр байна. За тэгэхээр дараагийн асуултыг асууя л да. Ер нь олон улсын байдал бол нэлээд эгзэгтэй болчлаа. Бараг одоо худалчинд одоогоос 100 жилийн өмнө 1914 он дэлхийн 1-р дайн эхлэхэд ямар байдал үүсчээсэн гэдэгтэй л бараг адилхан дуу шахуу болчоод байна. Тэ мэ? Одоо уг нь Украины дотоод асуудлыг одоо Оросын албаны улс руу оруулах гэж үзэж гэн тэрнээс болоод асуудал гарч ийн. Гөөмөн
хамгийн гол зүйл юу вэ гэхээр зүүн герман баруун герман хоёрыг нэгтгэсний дараа 1989 онд Горбачев Америкийн ерөнхийлөгч юу гэж хэлжсэн бэ гэхээр бид бол одоо НАТОгоо зүүн тийш дахиж тэлэхгүй гэдэг амлалтыг өгчээсэн. Гэтэл тэрнээс хойш юу болсон? Гүржид юу болов? Ингээл одоо сая Украиныг НАТОд Европын холбоонд оруулах талаар цаашлаа дамжаад одоо НАТОгийн гишүүн болох ч гэдэг юм иймэрхүү асуудлууд яригдаад ирэхээр Орос орнч гэсэн бас зүгээр суугаад байж болохгүй. Орос орныг л бүх талаас нь Америк нэгдсэн улс болоод түүний хамсаатнууд ингээд бүслэх ийм орлого хийж байна. Цэрэг тэрнгөө та энэ талаар ярихгүй. Тэгэхээр бол одоогийн Украин гэдэг чинь бол гурван өөр хэсгээс бүл бүрлдсэн улс гэдгийг бол би онцлон тэмдэглэхийг үлгэсэж байна. Манай монголчууд бол бодохдоо бол Украин гэдэг бол нэг урд нэг хуучин зөвлөлт холбоот улсын бүрэлдэхүүнд бол байсан болохоор нэг бүхэл юм гэж бол боддог. Гэтэл энэ чинь тийм биш. Кримийн хаан тулс, Австро-Унгарын хаан тулсын бүрэлдэхүүнд бол байсан хэсэг, Польшийн Ван тулс өөрөөр хэлбэл Ирэчи Посполита гэдэг газрын бүрэлдэхүүнд бол байсан хэсэг, тэр байтугай Литв улсын бүрэлдэхүүнд бол байсан хэсэг, тэгээд нь хаан торсын үед бол Бага Орос гэж нэрлэгддэг бол байсан хэсгүүд гэдэг. Дор хаяж 3-4 хэсгээс бол бүрлдсэн байгаа юм. Ийм ч учраас Украиний дайн гарах болсон гол шалтгаан нэгдүгээрт бол үндэстэн хоорондын мөргөлдөн, хоёрдугаарт бол хамгийн гол нь Украиний нөхцөл байдлыг гадна талаас нь өдөн хатгсантай бол холбоотой юм л да. Өөрөөр хэлбэл хатгаж байгаа. Энд бол Киевийн төв талбай дээр бол тэр Бов тараагаад бол явж байсан хүмүүс л бол гадгсан байна. Америк нэгдсэн улсын төрийн захиргааны нөхцөл байсан шүү дээ. Тэгэхдээ яагаад ингэж байгаагийн гол шалтгаан гэвэл энэ бол дан ганц Оросын холбооны улсын эсрэг чиглэсэн гэрэг бол биш. Мэдээж Оросын холбооны улсын хилийн орчимд бол гарч байгаа болохоор энэ бол Оросын эсрэг чиглэсэн гэхдээ бас Европын холбооны эсрэг бол чиглэсэн гэдэг нь тодорхой. Учир нь Орос болон Европын холбооны хоорондын харилцаа муудах юм бол Европын холбооны улс орнууд Америк нэгдсэн улсыг бол дагах нь мэдээж ойлгомжтой. Гэхдээ ер нь ингээ одоогийн залуучуудтай ярилцж байхад зарим залуучууд тэгж ээл л да. Гэхдээ ер нь тэр энэ Орос ер нь юу байдгийг юу гэд та одоо Орос ахнаар идэрэг дуудаад байгаа. Энэ Оросууд чинь биднэрт ер нь яасан ийсе баг Монголын 30,000 хүнийг алж чадсан. Бухан юм ярьж байгаа. За яг Оросын зөвлөлт хобот улсад 70,000 монгол хүн хилмигдсэн. Гэхдээ тэр хилмигдэлтийн жилүүдэд амь насаа алдсан 30,000 монголынхоо бид нэр тэр үнээр амь насны үнээр монгол улс өнөөдөр зэрэгтэй явж байгаа байх гэж би боддгийн. Америкийн нэгдсэн улсын хувьд бол одоо арчлыг хөгжүүлнэ гээл одоо Афганистан, Ирак, Сир, Лив, Египет заад ши югославт байсан одоо хамгийн сүүлд Украинд ингээд оролцоод байдаг. Оролцсон болгон газарт нь иргэний дайм болон цус хасгардаг, жирийн иргэд алддаг, үр дүнд нь хитгэн улс төрийн томцууд нь баяжаад зарим нэг нь Америк цухтад гарчдаг шүү дээ. Эвнийг өнөөгийн залуучууд сайн ойлгохгүй байна. Энийг яаж ойлгох вэ? Өнөөгийн залуучуудын хувьд бол энэ хүмүүс бол яхаар үзэл суртлын захилтанд бол орсон хүмүүс бол байгаа л та. Ягаад гэвэл хүмүүсийн үе болгон өмнөх үеийнхээ хүмүүсийг бол мэддэггүй. Жишээлбэл би өөрийнхөө өвөөгийн тухай бол ерөөсөө сайн мэддэг хүн л дээ. Манай өвөө бол миний хувьд бол учир нь олдохгүй бол хүн байгаа юм. Тэрүн шиг манай залуучуудын хувьд ч гэсэн өмнөх үеийнхэн бол илүү тэнийг юм шиг санагддаг л да. Өөртөө илүү ухаантай юм шиг санагддаг. Гэтэл үнэн хэрэг дээр бүхэл нөхцөл байдлыг тухайн үеийн байдлаар нь бол тайлбарлаж бол ойлгох хэрэгтэй. Жишээлбэл 1939 оны үйл явдлыг бол үзэх юм бол тэр чинь Монгол улс руу одоогийн шиг соёлчсан Япон улс бол дайраагүй. Харин өөрийнхөө дарангуйлд орсон улс орон болгоны ард түмнийг бол боол болгох гэсэн төрмгийн дайсан дайрч бол байсан шүү дээ. Тэгэхээр Монгол улсыг хамгаалахын тулд Оросууд өөрсдийнхөө баатарлаг хөвгүүдийн амь насыг бол өгсөн гэдгийг бол бид нүс ойлгохгүй байгаа юм. Мартаж болохгүй. Манайхан бодохдоо Япончуудыг бид нүс бол өөрсдийнхөө хүчээр бол дийлэх юм шиг бол бодоод бол байдаг. Энэ бол буруу. Дийлээд тэр үед нь азар хөөж явуулсан ч гэсэн манай Монголын эрчүүдийн цус дор хаяж 10 дахин их урсах байсан нь бол мэдээж. Тий.
ер нь би тэр эртээд намайг ингээд зургтаар хүмүүстэй төмний үгээр холбогч байсан чи нэг нөхөр дэгж байгаа юм. Орсуу ер нь яг Америк Америк гэнгээ тэгээ би хэлсэн. Гэхдээ та надаа энэ 24 жилийн хугацаанд тэр магтаад байгаа тэр арчилсан Америк ер нь Монголд ямар байшин объект үйлдвэр зав барьж өгсөн бэ? Нэгийг надаа ядаж хэлчихэж би хариуд нь тэр социализмын 70 жилийн турш социалист орноо зөв толгойд улс ялангуяа нийлүүлээд Монголд барьсан 340 гаруй томоохон аж ахуйн нэгж объектыг би нэрлэж чаднаа гэж хэлсэн. Дархан хотыг бариад өглөө, Эрдэнтийг бариад өглөө. Энэ талаар тав ярих. Тэгэхээр бол Оросууд болон хуучин колоничлны колонийн эзэнт улс болох Их Британь, Америкийн нэгдсэн улсын гол ялгаа нь гэвэл Америкчууд ч юм уу Их Британчууд бол хувиа хичээгчд юм. Тэр талаараа бол тэднийг бол хэвийн хүмүүс гэж бол үзэж болно. Оросууд бол найс нөхдийнхөө төлөө санаа тавьдаг бол улсууд юм. Тэгэхээр тэдний улсыг бол хэвийн бус хүмүүс гэж үзэж болно. Харин монголчуудын хойд бол өөрсдийнх нь төлөө цусаа урсахад бол бэлхэн ард түүнийг бол дагсан дээрүү эсвэл дуртай үед яа тодорхой нэгэн ашиг гармагц бидний үсийг худалдаад ичих бол улсыг бол дагсан дээрүү үүнийг бол бодох хэрэгтэй. Зөв. А хуучин одоо зөвлөлт холбоот улс уу одоогийн Оросын холбооны улсын үед Монголд үзүүлж байсан тэр зээл тусламж тэр зүйлийг бол оо ерөөсөө эдгэр чинь зүгээр өгөөгүй. Манай Монголоос өчнөө мал зүгээр авсан одоо байгалийн орд газруудын мань бараг зүгээр үнгүй авчихсан гэж яриад байдаг. Эсрэг үтсэж байгаа нөгөө талын улсууд. Та энэ талаар үйлчлэх үү? Тэгэхээр бол Монголоос бол малын бүтээгдэхүүн авч байсан нь бол сайн хэрэг шүү дээ. Ерөөсөө авха болчих юм бол биднес бол баларч бол байна гэсэн үг шүү дээ. Баларх байсан. Тэгээд чи бол Оросын холбооны улс тухайн үеийн зөвлөлт хуучин зөвлөлт холбоот улсын үед бол Монгол улсд бол үзүүлсэн тусламжийг бол ерөөсөө үгээр хэлж үнэлж барахын аргагүй байхгүй. Ямар нэгэн доллар мөнгөөр ч бол үнэлэхийн аргагүй. Учир нь монголчууд бол ер нь мөхөж сүнж байсан улс орн шүү дээ. Бөөсөндөө баригдаад яасан гэдэг үлээд. Элдүйн бэлгийн замын халдварт өвчин тухайн үедээ бол спидэс тутахгүй аюултай өвчинд бол нэрвэгдээд бол байсан улс орныг Оросууд бол аварсан. Монголын малыг нь аварсан, хүнийг нь аварсан, төр улсыг нь бол аварсан. Тэгээд энэ улсыг бол ер нь хуучин бүгд наймт Монгол ард улс гэдэг энэ хүү улсын үед бол манай Монголын ард түн түүхийнхээ ямар ч үеэс бол илүүтэйгэр илүү сайхан аз жаргалтай байсан гэдэгт би гатуу итгэдэг юм. Биш тэрнтэй бол тантай санал нэг байна л да. Тэгэхээр үзэгчдээ LCN сууг телевизээр 7 хоногийн 1-р, 2-р, 3-р өдөр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд явагддаг энгийн яриа нэвтрүүлгийн өнөөдрийн зочноор Игл сууг телевизийн олон улсын тоомч Шагдар сүрэнгийн гант тулга оролцож байна. Тэгэхээр манай телевизээр одоо ингээд хэдхэн минутын дараа шууд утсаар холбогдож хүссэн зүйлээ олон улсын тоомчоос асууж болно. Манай телевиз бол аливаа нэгэн улс төрийн хүчний хараат бус, аливаа нэг намын эрх ашигт эрхшээлд байдаггүй, аливаа нэг мөнгөтэй баян хүн эсвэл мөнгөтэй баян бүдгэллийн хармаанд байдаггүй, зөвхөн ард түмний төлөө үнэн үгээ хэлдэг мөнгө хөөгөөгүй телевиз гэдгийг хэлмээр байна. Тийм ч учраас манай энэ энгийн дугаараар буюу тусгай өндөр үнэтэй тарифаар биш энгийн дугаараар та бүгд холбогдороо. Би дараагийн нэг асуултыг асууя. Америкийн нэгдсэн улсад одоо сүүлийн үед өөрөөр хэлбэл түрүүн таа шилжээс эдийн засгийн хувь төпик туу мухарталд ороод ихэллээ. Энэ дэлхий цаашаа хөгжиё гэх юм бол энэ дэлхий дээр улс орнууд нь хоорондоо байгалийн баялгаа булаацалдаж дайн хийхгүй хөгжиё гэх юм бол магадгүй хүн төрөлхтний одоо энэ бидний мөрдөд байгаа энэ арчил гэдэг нэг өөрчлөлт шалтгаан өөрчлөхөөсөө аргагүй болсон гэж хүмүүс ярьдаг. Одоо баруунд одоо нөгөө гүн сэтгэгч нар энэ талаар яриад ирсэн. Яагаад тэгэхээр далаалам хэлсэн байдаг шүү дээ. Энэ дэлхий дээр хүн төрөлхтний хэрэгцээ хангах нөхцөл хангалттай байгаа. Харин хүний шунлыг хангах нөхцөл байхгүй. Гэтэл нөгөө арчилсан нийгэм гэдэг маань та чадчих байгаа юм бол хагартлаа байж болно. Би чадахгүй бол тэгээд гудамжинда гарна уу хохино. Усаас тэтгэврээ аваад идэг юм уу нэг хоолны шавхрууд олоогоо сууж ийн гэж ингэж үздэг. Гэтэл энэ улс орнууд чинь цаашдаа энэ маягаар байгаад ийж болохгүй. Тэр өөрөө хэллээ. Америк нэгдсэн улс дотоодынхаа ард түмний амьдралын төвшинг хангахын тулд гадаадаас л хямд бараа бүтээгдэхүүн нефть газ одоо юу авдгийг авчих ёстой. Гэтэл тэр нь үнтэй болоод ирэхээр
одоо эднэр бол хүссэн хүсээгөө дайн дэгдэх гээд байна. Тэгэхээр цаашдаа энэ дэлхий ер нь ямар чиг шугамар хөгжих вэ гэхээр зүгээр хүмүүс одоо сонин хэвлэлээр гадаад юмнуудаас уншиж яхад ерөөсө буцаа тэр социалны нийгэм буюу эв хамт нийгэмч гэх юм уу эсвэл ерөөсө хүн ардаа боддог ийм нийгмээр л улс орнууд хөгжиж байж дэлхий дээр улс орнууд ёстой нөгөө инх тайвнаар хамтран ингээд дайм байлдангүй байж чадна. Түүнээс биш баяжхийн төлөө нэг нь хагартлаа байжад нөгөөх нь үгүйгүй ядуу болоод ах юм бол энэ бол болохгүй. Хизээ нэг нь цагт конфликт буюу зөрчилдөөн үүсэж хоорондоо буудалцаж алдах юм аа гэж яриад байгаа. Тэгэхээр Францад бол жишээ нь одоо өнгөрсөн жилээс эхлээд татврын бодлогод өөрчлөлт орсон. Баян хүн та баян хүн сарын миллиард төгрөгийн цалинтай бол ашиг орлоготой таны 90% татвартай бай. Би төрийн албан хаагч юу гэдгийг сая төрийн цалинтай бол би 10% өгөж гэдэг юм. Одоо ийшэн баяцудаас илүү татвар авдаг. Өөрөөр хэлбэл дахиад буцаад нөгөө социалист шиг шугам руу Францын бодлого бас жоохон татвараараа ороод эхэлж байна. Тэгэхээр та энэ талаар ер нь юу гэж дэлхийн ирээдүйн хамтлах чиг шугамын талаар юу гэж бодож байна? Дэлхийн ирээдүйн чиг хамтлахын тухай бол би нэг сайн мэдэхгүй. Гэхдээ ардчил гэдэг бол одоогоос 2000 жилийн өмнө бол байсан. Тэгээд бол эзэн төрөөр бол солигдсон гэдгийг бол би хэлэх ёстой байх. Тэгэхээр одоогийн ардчилч гэсэн одоогоос 100 жилийн өмнөх үеийнхээс бол эрс өөрчлөгдөж байгаа гэдгийг бол хэлхэн зүйтэй баха. Бид нас бол 90-ад оны үед бол ардчлалын нэг хэлбэрийг бол зөв зүйтэй гэж үзсэн чөлөөт зах зээлийн систем бол ардчлалтай яг адилхан гэсэн үг. Тийм ч учраас чөлөөт зах зээлийг бол тэр чигээр нь бол хүлээж бол авсан. Гэтэл одоо дэлхийд даяар бол томоохон капиталист бүхэл улс орнуудад биднүүсийн 90-ад оны үед бол хүлээж аваад өөрөө өөрсдийг алчсан тэрхүү чөлөөт зах зээлийн систем хаанч бол байдгүй. Тэрхүү чөлөөт зах зээлийн системийг бол засгийн газарт ямар нэгэн улс төрч санал болгох юм бол тэр бол өөрөө өөрийгөө амиа хорлсонтой бол тэнцүү юм аа. Тийм ч учраас одоогийн капиталист улс орнууд гэдэг бол нэгсэнд дээр үеийн бидний мэдэх социалист улс орнуудтай их адилхан. Учир нь Америк нэгдсэн улстал гэхэд одоо нийгмийн халамжийн яам нь дотоод яам, батлан хамгаалах яамнаас хамаагүй илүү их төсвийг зарцуулдаг юм. Тийм ч учраас бол биднийс бол яг одоо чөлөөт зах зээл, чөлөөт цэвэр ардчил гэх мэтний өгнүүдийг болгоомжтой хэрэглэх ёстой. Та за манай нэвтрүүлэг дуусахад нэг 5 минут үлдчихлээ уучлаарай. Та нэг зүйл хариулаад өгөөч. Айгүй чухал зүйл байна. Сая Путин эрэхтэй яагаад ерөнхийсэд алтгүй ихтэй бичилж уулзсангүй вэ? Гол нь одоо гүсцэх засаглалын тэргүнтэй уулзч одоо гол юм аа шийдмэр байсан юмсан. Ягд болцсонгүй. Маш товч хэлэхгүй. Тэр талар бол би сайн мэдэхгүй. Гэхдээ хамгийн гол нь ерөнхийлөгч Владимир Путины хувьд бол энэ хүү айлчил төрийн дээд хэмжээний айлчил байсан нь ажлын айлчил болоод бол говьржсан тал болтой. Төрийн дээд хэмжээний айлчил гэдэг бол хятадын ерөнхийлөгчийг дор хаяж 2 хоног бол айлчлах ёстой байсан. Гэтэл одоо хэдхэн цаг л бол айлчлаа шүү дээ. Энэ бол яхахгүй манайхны хувьд бол том алдаа. Ерөнхийлөгч Путиныг бол аль болохоор Монгол улс бол удаан байлгах хэрэгтэй байсан. Учир нь тэр хүн Орос улсын бүхэл эрх мэдлийг бол гартаа атгачихсан байгаа. Орос улсын бүхэл эрх мэдэл ирээдүй хойшийн бодлого ганцхан тэр хүн дээр бол үржил зангилагдсан байгаа. Тийм ч учраас тэр хүнтэй бийчилж бол уулзахыг манай улс төрчид хамгийн дээд зэргээр бол хүсэж хүлээх ёстой байсан. Ерөнхийлөгч Путины төлөө хятадын ерөнхийлөгчийн хэргийг хойш нь тавьсан ч бол болох байсан. Гэхдээ манайхан үүнийг олж хараагүй. Санаатай юу санамсаргүй юу? Энд санаатай буюу санамсаргүй гэдгийг бол мэдхийн аргалах гэхдээ хэдэн сарын дараа тодорхой болох ёстой. Путины айлчлалын үр дүн Монголд их ашигтай гарах уу? Бидэрт нөлөөлөхгүй юу? Путины айлчлалын үр дүн бол үр ашигтай бол болохын тулд биднийс бол өөрснөө хичээн зүтгэх хэрэгтэй. 2009 онд ч гэсэн Оросын ерөнхийлөгч тухайн үеийн ерөнхийлөгч байсан Дмитрий Медведев айлчилж бас л олон тооны гэрээ хэлцээт гарын үсэг дурсан шүү дээ. Тэдгээр гэрээ хэлцээрийн үр дүн юу болсон бэ гэхдээ тэгтээ тэнцүү болсон. Үүний гол шалтгаан нь бол биднийс бол өөрснөө тэр гэрээ хэлцээрийг бол биелүүлэхин төлөө зүтгээгүй юм. Бидний алдаа. За нэг зочин авчи таныг сонсож байна. Та зургийнхаа дуу бүр хүсэн хаачаад асуултаа шууд тавихгүй юу? Таныг сонсож байна.
Байна уу? За харамсалтай сонссонгүй үзэгчтэй. За тэгэхээр манай өнөөдрийн нэвтрүүлэг дахин хэлээ. LCN суугаар 7 хоног бүрийн 1-д 2-д 3-д өдөр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд шууд явагддаг энгийн ярилцлага нэвтрүүлгийн өнөөдрийн зочноор Игл телевизийн олон улсын тойм чагдар сүргийн ган тулгуу оролцлоо. Тэгэхээр манай энэ нэвтрүүлэг маргааш үдээс өмнө давтан би мөн өөрийнхөө Facebook cik.com ташуу зураас Улаанбаатар юм уу эсвэл Гомсрынгийн Арслан гэсэн энэ пэйжүүдэд тавина, YouTube дээр мөн тавина. Ингээд танд сүүлчийн нэг минут, 2 минут орчмыг өгье да. Олон улсын талаар ирээдүйн Монгол орон яах вэ? За би нэг зочин төр аваадах. За таныг авлаа, таныг сонсож байна. Та асуултаа. За би нэг юм асуух яа. За. Тэгэхээр юу яагаад гэж энэ асуулт яах хугацаанд эндүү давчуулчлаа. Тэгээд би бол энэ ган тулг олон улсын үе хүн байгаа мэл та. Гэхдээ би энэ ган тулг юуны тойчин ерсинт санаа нэг бай. Ядуугаа саяны одоо Орсын ерөнхийлөгч Путиний одоо айлчлалтаа сэтгэл дундуур байдаг. Их том асуудлыг шийднэ гэж ингэж бодож байсан. Хоёрдугаар одоо энэ сүүлийн 10 жилд энэ дэлхийд дахины эдийн засгийн нийгмийн бодлогод том гөрнүүдийн явуулж байгаа бодлого бол шал өөр болжээ гэдэг ган тулга тойчин одоо хэлж байгаатай санал нэг байна. Тэгэхээр манай улс энэ дотор яаж хөл гараа олж юу хэстэй юм бэ? Энэ бол бас бидний нэг сонирхол татах асуудал. Ялангуяа бид нар хоёр хөшөө бол их маштаб үлээж авахгүй хараж байгаа болчлоо шүү дээ. Тэгээд энэ дээр 3 дахь ертөнцийн усуудыг одоо 3 дахь хөршийн усуудыг ингээд татна гэдээ байдаг. Эдгээр чинь ерөөсөө цэвэр байгалийн баялаг. Тэрэнд одоо шунсан усуудын бодлого болоод хуурчаад байгаа юм шиг санагдчих юм. Энд дээр та сонлогт байна уу? Эдгээр бас нэг тайлбар хэлж өгөөч. За баярлалаа. Тэгэхээр бол манай Монгол улсын олон жилийн турш бол баримтлжул ирсэн 3 дахь хөршийн бодлого гэхийг бол би таашаадгүй. Энэхүү бодлогын улмаас бол манай монголчууд Орсын холбооны улсаас бол нэлийн холдоод хятад улс руу хазааж явал байгаа юм. Үүний гол шалтгаан тун энгийн эдийн засгийн хөдөл хятад худалдагчлаа шүү дээ. Учир нь хоёр хөршөө адилхан түлхэж барууны орнуудын зааврын дагуу адилхан түлхэж үзэхэд Дайснаа түлхээд явуулчихж болж байна нэг удаа. Анд нөхрөө нэг удаа түлхээд бол явуулчихж байна. Дараа нь анд нөхөр нь бол хүрээд ирэхгүй болох юм бол дайс нь бол энэ удаа дашаа тулаад бол орж ирнэ шүү дээ. Үүнийг бол биднес бол ойлгохгүй байгаа юм. Тэгэхээр бол хоёр хөршийн аль нь дайсан аль нь нөхөр вэ гэдгийг бол биднес бол ойлгох хэрэгтэй. Үүнээс гадна биднесийн яриад байгаа 3 дахь хөрш гэдэг чинь Хэдийгээр Америк нэгдсэн улс болон Европын холбоог бол ярьж байгаа боловч үнэн хэрэг дээр дан ганцхан Америкийн бодлого, Америкийн суртал нэвтрүүлэг яг одооноос эхлээд цэвэр дайны суртал нэвтрүүлэг бол орж ирж байгаа гэдгийг бид нүс ерөөсөө мартаж болохгүй. Монгол улс энэ хоёр том гүрний дунд байжиж төвийг сахинаа гэж яриад байдаг хэр зүг үгүй буруу юм. Би сүүлчийн асуултад асууя. Тэгэхээр төвийг сахих бодлогыг бол сайтар бол Тухайн нөхцөл байдалд бол хамааруулж бол байхгүй бол төвийг сахих бодлого бол тухайн улс орныг алах бодлого бол болж хувирдаг. Одоо бид дэлхийн 1-р дайны 100 жилийн ойг бол тэмдэглэж байна. Тухайн үедээ Бэлэг улс төвийг бол сахих бодлогыг баримтлаж бол ирсэн чинь энэ нь Германы Жанжин штабын хамгийн түрүүнд бол дайрах орны тоонд бол орох гол шалтгаан нь болчихсон юм. 9 цагийн дотор л эзэмшсэн биш. Тийм. За үзэгчдээ манай өнөөдрийн нэвтрүүлэгт олон улсын тоймч, Игл телевизийн олон улсын тоймч ган тулга оролцлоо. Танд ажлын амжилт хүсье. Монголын залуучуудад юм ойлгуулахын тулд бас олон улсын энэ бодит байдлыг зөвөр ойлгож, энэ залуучууд маань Монголд байгаа энэ нийгмийг бас аль аль талаас нь зөв харах байхаа гэж бодож байна. Баярлалаа.